Улсын хурлын үргэлжлийн байнгын хороо хөдөлмөрийн чадвар алдсан иргэдийн хувь тогтоосон тэтгэврийн хэмжээг бууруулсан болон хассан асуудлаар иргэдээ сэргүүлсэн үргэлжлийн дагуу албан тушаалтнаас тайлбар авах хилцүүлэг зохион байгууллаа. 2016 оны 6-р сарын 30-нд Эрүүл мэндийн спортын сайт, Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайт хамтарсан тушаал гаргасан бөгөөд уг тушаалаар нэг нүд нь хараагүй болсон иргэдийн хөдөлмөрийн нөхцөлийг өөрчлөх тухай заасан байна. Үүнээс үүдэн манай улсын хэмжээнд нийт 9,000 гаруй хараагүй иргэд байдгийн 3,174 иргэнийг хөдөлмөрийн чадвар алдсан хувь тогтоосон тэтгүүрээс хассан тул дээрх тушаалыг хүчингүй болгох арга хэмжээ авч өгнө гэж иргэд үргэлжлийн байнгын хороонд хандсан байна. Энэхүү тушаал журмсан жагсаалт нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн бэрхшээлийн хэлбэрийг орхигдуулсан, хөнгөн хэлбэрийн бэрхшээлүүдийг жагсаалтаас бүрэн хассан учраас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд группийн хувь хэмжээ хасагдах, хугацаа өөрчлөгдөх, группээс хасагдах, халамжийн үйлчлэгэнд хамрагдах боломжгүй болох зэрэг асуудлууд олноор гарч байгаа бөгөөд группийн хувь хэмжээ өөрчлөгдснөөр тэтгэмжийн мөнгөн дүнд өөрчлөлт орж, ингэснээр банкнаас зээлтэй иргэдэд сар бүрийн төлбөрөө төлөхөд хүндрэл учруулж буй иргэд өргөдөлтөд дурдсан байна. Үргэлийн байнгын хорооны хуралд хүрэлцэн ирсэн хөдөлмөр нийгмийн хамгааллын дэд сайд мөнгөн жимиг хэлэхдээ хоёр яамнаас хамтарсан ажлын хэсэг гарч тушаалын хэрэгжилтэнд үнэлгээ хийлээ. Ажлын хэсгийн дүгнэлтээр тушаалд нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж үзсэн. Нүдний мэдрэл гэмтлийн заалтуудыг групт оруулж, зарим өвчнээ заалтаар групт байх хугацааг нэмэх, тэтгэврийн хувь хэмжээ буурчныг боловлуулж, өмнө авч байснаар олгохоор ажлын хэсэг санал оруулсан. Ажлын хэсгээс гарсан санал дүгнэлтийг сайдын зөвлөлийн хуралд оруулж батлуулах шатандаа явж байна гэж хэллээ. Төгсгөлд нь үргэлийн байнгын хорооны дарга саран гэрэл хэлэхдээ 2-р сарын 1-ээс иргэд тэтгэврээ үргэлжлүүлэн авч болох юм байна. Харин аваагүй саруудыг нөхөн олгох боломжгүй юм байна гэж ойлголоо. Ажлын хэсэг сайн ажилласан байна гэсэн юм аа.